Хөвсгөл аймагт анх 1949 онд орон нутгийн судлах кабинет байгуулж 1967 онд музей болгон өргөцсөн байна. Тус аймгийн төв музей өнөөдөр сан хөмрөгтөн 4000 гаруй үзмэр эд үлгийн зүйлтэй. Үзүүлгийн 4 танхимтай үйл ажиллагаа явуулж байна. Төв музейн орчин үеийн технологийн виртуал орчин бүрдүүлэхээр зорин ажиллаж 70 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар зарим үзмэрийг бодит орчин буюу дижитал орчинд үзэх боломж бүрдүүлжээ. За энэ одоо бид нэр төвшилтэт технологийн одоо VR контент 10 ширхэг контент музейн үзмөр болон байгалийн одоо үзэсгэлэнт газар мөн аймгийнхаа онцлог одоо бөө те дарахтын хотгор зэрэг одоо 10 ширхэг контентийг VR хэлбэрээр за мөн одоо AR бол нэг 40 орчим үзмөрөө үзүүлж байгаа дижитал хэлбэр чиглүүлэн одоо нийт үзэгчтэй хүрэж байна. Дижитал музей гэдэг нь хиймэл оюун ухааны тусламжтайгаар музейн үзмөр бүтээлүүдийг орчин үеийн шийдлээр хүүхэд залуучуудад илүү ойроос бодитоор мэдрэх боломжийг олгож, соёлын өвийг сурчлан дэлгэрүүлэх төхөөрөмжийг үзэгч үйлчлүүлэгчтэй таниулах зорилготой юм а. Дижитал музейтэй болно гэдэг бол технологиг нэг ашиглаж гин гэсэн үг. За технологиг ашигласнаар энэ музейн олдор үзмэр, за музейн энэ танилцуулгыг хүүхэд залуучууд илүү өөр орчин үеийн технологиг ашиглаж үзэж харна. Тэр энэ бол давуу талны үг гэхэлэр илүү тийм гоё мэдрэмжийг хүүхдүүдэд өгдөг. За музей бол ерөнхийдөө хүмүүсийг соёлын гэгэрүүлэх боломжсрал олгох, за дээр нь түүхийн олдоруудыг хадгалах, хамгаалах үүрэгтэй. За тэгвэл зарим үзмрүүдийг заавал нөгөө хүмүүс ингэж нүдэрээ харахаас илүүтэйгээр тэрийг мэдрэх мэдрэмжийг бол энэ технологийн давуу тал ашиглаад өгж байгаа гэсэн үг. За тэгээд одоо тухайн газар нутгуудаар бас энэ VR-ууд бол өөрөө аялуулдаг. Тухайлбал дарахтын хотгорын үзэсгэлэнт газрууд Хөвсгөл нуур, Бөөмөргөлийн шүтлэг, Өндөр гонгор, Дархад цагаан адуу, Арслан зааны соёо, Уушгийн өврийн хөрлийн үеийн зогсолбор дурсгал, цаа цаатан иргэдийн амьдрал зэргийг дижитал орчинд үзэх боломж бүрдэжээ. Манай энэ Хөвсглийн ерөнхий төв дарахтын хотгороор одоо хотгоос олдсон нэг Арслан зааны соёо олдсон, Арслан заан амьдарч хэлсэн гэдэг шиг тэрийг одоо харуулсан энэ дижитал музейгээр аяллаа. Тэгэхээр ер нь бол юуныхаа хувьд бол энэ зураг гэж ярих юм уу тэр орноор ингэж аялахын хувьд бол гэсэн хэрэгтэй юм байна. Тэгээд энийгээ хүмүүс өөрснөө сайн ажиллаад сурах хэрэгтэй. Тэгээд эндээс бол сонголтууд аримтай. Гэлийн хөвгийн одоо хадан дээрээс өсрөх тэр агшныг бас өөрөө биеэр мэдэрч болж байна. Хөсгөл далаа дэгүүрээ сайхан ингэж одоо нисэж байгаа мэдсэл төрүүлж байна тийм үү? Музейн сан өмөргийн цуглуулгад мөсөлтгийн үе буюу 10-аас 20 мянган жилийн тэртээ устж өгөө улсан аврах том арслан зааны соёо, араа шүд, шин чулуун зүсгийн үед холбогдох зэр зевсэг хэрэглэл, хөрлийн үеийн гоёл чимэглэл, ахуйн зүйлс зэрэг үнд үзмрүүд хадгалагдаж байгаамаа.